Түлхүү өргөн царайтай оролцож байгаа харагдаж байна. Та бүхнийгээ хүндэтгэн өрье. За, халуун наташгийн хор болгон угтаж авцгаая. Монголчуудын найрсаг, зовтон тухай занг хийгээд хүндэг сайхан сэтгэлийг дэлхийн хүн төрөлхтөн багтан явцгаадаг. Үнэхээр сайхан байна. Олон олон бүсгүйчүүд маань Монгол бэл, Монгол молгой. За, тийш хараарай. Толгойн гоёлоор ижил гарч ирж байна. Амар гоё юм бэ. Ялангуяа Монгол үндэсний дээл хувцас өмссөн эмэгтэй оролцогч нар маань Монгол дээл хувцас өмсөх шинэ соёл нэвтрүүлж харагдаж байна. За, малгай хийгээд дээлийн зохицол тэд өөрсдийнхөө донж маягийг тааруулж өмссөнийг харахад бас их сонирхолтой байна. За, түүнээс гадна манай зарим эмэгтэй оролцогчид бас. Монгол.